хийсэн хоолоо одоо ингээд татаа юм гэсэн үг тийм ээ. Хэцүү нөхцөл байна. Дэш анкерд бол хизээч гарах боломжгүй. Хол төөрн гэдэг чинь асуудалтай юм биш шүү. Би тийшээ бас зориглоод яг гарах гээд байна. Хэр варгийн хийдэг хүний ажил бол үнэхээр биш юм байна. (1880 он) Томас Эдисон цахилгаан гүйдэл дамжуулах тогтолцоог боловсрууллаа. 1880 оны 12 дугаар сарын 17-нд Эдисон гэрэлтүүлгийн компани нэртэйгээр дэлхийн анхны цахилгаан гэрэл түгээх компанийг байгуулжээ. Энэ явдлаас 9 жилийн дараа Монголын эрчим хүчний салбарын түүх эхэлсэн юм. 1889-с 1901 онд гадны худалдаачид хувь нийлүүлэн Монгол алт нийгэмлэг байгууллаа. Тус нийгэмлэгийн уурхай хэрэгцээнд зориулж 90 голд 120 кВт, бороод 90 кВт-ийн чадалтай цахилгаан үсгүүр тавьж тэдгэрийг локомобил хэмээх уурын машинаар ажиллуулж байсан гэдэг. 1915 онд нийслэл хүрээнд 60 кВт-ийн анхны жижиг цахилгаан станц байгуулжээ. 1934 он төв цахилгаан станц. 1961 он толгойтын 2 дугаар цахилгаан станц. 1965 он дарахны дулааны цахилгаан станц. 1968-аас 1980 он Улаанбаатарын дулааны 3 дугаар цахилгаан станц. 1983-аас 1987 он Улаанбаатарын дулааны 4 дугаар цахилгаан станц тус ашиглалтанд орсон байна. 2011 он ухаан худагдах 18 мегаваттын цахилгаан станцыг анх удаа үндэсний мэргэжилтнүүд бие даан хувийн хөвшлийн хөрөнгөөр байгууллаа. 2013 он Төв аймгийн Сэргэлэн суман дэх 50 мегаваттын салхин цахилгаан станц ашиглалтанд орлоо. Цахилгаан дамжуулах агаарын шугамын хувьд 1976-аас 1990 оны хооронд Оросын холбооны улсын Галууд нуур, Дархан, Эрдэнэт, Дархан дулааны 4-р цахилгаан станц, Улаанбаатар Дэдүртө, Улаанбаатар Багнуур Чойр, Улаанбаатар Эрдэнэтийн зэрэг нэг хэлхээтэй 375.9 км, хоёр хэлхээтэй 668.2 км, 220 кВт-ийн нийт 1044 км. Мөн олон арван суурин газруудыг холбосон 1121.9 км-ийн 110 кВт-ийн шугамыг Дэд өртөөний хамт иж бүрнээр байгуулсан байна. Сүүлийн үед Монголын уул уурхайн хөгжлийн төв нь өмнө говь аймаг руу шилжсэнтэй холбоотойгоор эрчим хүчний өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээг хангах зорилгоор төвийн эрчим хүчтэй холбосон Улаанбаатар Мандал говь 5 толгой, оюу толгой 220 кВт-ийн 2 хэлхээтэй цахилгаан дамжуулах агаарын шугамыг монголчууд өөрсдийн хүч хөдөлмөрөөр байгуулах ажил эд явагдаж байна. Сайн байцгаана уу? Намайг Хосоёр гэдэг. Би яг одоо Улаанбаатар хотоос 600 км орчмын зайд хэрэгжиж байгаа. Улаанбаатар Мандал говь 5 толгой, оюу толгой 220 кВт-ийн 2 хэлхээ цахилгаан дамжуулах агаарын шугамын барилга угсралтын ажил дээр хүрэлцэн ирээд байна. Би газраас одоо 42 метрийн өндөрт энэ тулгуур дээр ирчээд эндээс та бүхэндээ их бүтээн байгуулалтыг Монгол залуучууд Монгол ур ухаанаар хийж байгааг одоо танилцуулахаар хүрэлцэн ирээд байгаамаа. Та бүхэн надтай хамт байгаарай. Уг төсөл маш нарийн уялдаа холбоо бүхий олон төрлийн ажлыг хамт гүйцэтгэж байна. Үүнд зураг төсөл боловсруулах, геолог геодезийн судалгаа хийх, трас татах, газар шорооны ажил, материал хангамж, тээвэр механизм, угсралт, суйрлуулалт, утас татах, туршилт тохируулах хийх гэсэн хэсгүүдээс бүрдэж байна. Тэгэхээр цахилгаан дамжуулах агаарын шугамын их бүтээн байгуулалтын ажил нь зураг төсөл боловсруулах, геолог геодезийн судалгаа хийх, трас гаргах ажлаар эхэлдэг юм байна. Яг одоо бол бид бүхэн зураг төсөл боловсруулах ажил дээр хүрэлцэн ирээд байна. Энэ ажилтай хамтдаа танилццгаая. За сайн байцгаана уу? За одоо бол зураг төсөл боловсруулах ажил маань эд дундаа явагдаж байгаа гэж хэлж байна тийм ээ. Яг одоо яг ямар ажлаас эхэлдэг юм бэ?
Бид нар одоо 100 мянганы ресурс зурган дээр одоо урьдчилан тараасаа гаргасан байгаа. Юуны дараагаар одоо бид нар газар дээр нь очиж шалгана гэсэн үнийг яг энэ хэсэгт одоо байж болох уугүй юу гэдэг. Тэгээ үүнээ шалгаад бид нар тараасаа бэлэн болгоод геолог, геодезийн компанид одоо зургийн даалгавар өгөөд хамтарч ажиллах одоо ажил хийх. Тэгэхээр яг зураг төслийн гол ажил маань эхлээд бол тиймэрхүү газруудын шалгаж нэгтлэх тэгээ хөрсөн нь ямар хөө байдгийг тэрийг нь одоо геолог, геодезийн компанид өгч одоо судалгаа хийлгэсний үндсэн дээр бүтээн байгуулалтын ажил эхэлдэг гэж ойлгож байна. Тийм. Үгүй ерөнхийдөө одоо ингээд манай энэ зураг төслийн ажил маань болчихсон юм чи одоо яг бүтээн байгуулалт эхлэх өрөмжлөгийнхээ ажил дээр жишээ нь танаас мэдээлэл авч болно юм тийм. Тийм болно. Одоо бид нар чинь ингэж урьдчилан хийж байгаа энэ тараасаа геолог, геодезийн компаниудад хүлээл гэж өгнө. Тэдний бол манай энд гаргасан одоо энэ координат нь ингээ гаргацсан байж штэ. Энэ цэгийг шалгаж очивол энэ цэг дээр очиод өрөнд нь энэ цэгийг аваад явна. Тийм л ажлуудыг бол хийж байгаа. Урьдчилсан бүх бэлтгэлийн ажил бол ийм л ажил болж байна. За баярлалаа. Мэдээлэл өгсөн танд бас өөр чинь баярлалаа. Эргээд өрөмжлөгийн ажил дээр хамт тантай уулзсан. Улаанбаатар мандал говь 5 толгой оюу толгойн 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын ажил нь газрын зураг дээр урьдчилсан трасс сунгах ажлаас эхэлсэн байна. Трассын зургийн дагуу геодез, геологийн судалгаа хийж, шинжилгээний тайлан үндэслэн угсралтын ажлын зургийг наривчилсан байдлаар гаргаж ирснээр төслийн эхлэл буюу судалгаа, шинжилгээний болон зургийн ажил дуусдаг юм аа. Тэгэхээр энэ цахилгаан дамжуулах гүйдлийн үед одоо энергийг тогтвортой байлгах зорилгоор зайлшгүй энэ дид станцыг барих шаардлагатай байдаг юм байна. Тэгээ энэ дид станцын зураг төслийн ажил нь яаж эхэлдэг вэ гэхээр хамгийн гол нь энэ дид станцаа байгуулах эхлээд энэ газраа олох. Тэрэн дээр энэ багнууд энэ тоног төхөөрөмжөө яаж сурлуулах талаар зурснаар одоо дид станцыг байрлуулах зураг төслийн ажиллагаа нь эхэлдэг юм байна үзэгчтэй. Дид станцын зураг төсөл нь анх дахь шилхээ, хоёр дахь шилхээ, холбоо тохиолол, дид станцын барилга гэсэн үндсэн 4 хэсгээс бүрдэл болно. Энэ бүтээн байгуулалтыг одоо хийж гүйцэтгэхэд урд нь дуршлагатай. Мөн эдийн засгийн хувьд чадамжтай ийм л компани гэж шүү дээ. Ялангуяа боловсон хүчний дуршлаг бол хондоо энэ болгон хөлсгөлийн шугам Аравакер баян онгорын шугамыг барихад энэ эдгээр шугамд 110 кВт-ийн шугамууд юм байгаа юм. Барихад их дуршлагтсан. Дараагаар нь бол одоо тэгээд мандалгоо, оюутлогоо, давантлогоо шугамыг барьж байна. Энэ компани бол асар богино хугацаанд чанарын өндөр үзүүлэлттэй барьж ашиглан өгч байгаа. Энд ажиллаж байгаа, угсралт явуулж байгаа, тоног төхөөрөмжийг нийлүүлж байгаа, тийм ээ. Зураг төслийг үүсгэж байгаа энэ төслийн багууд бол маш чадварлаг багууд байдаг. Би бол энэ салбарт 3 жил ажиллахдаа ер нь хийсэн бүтээлээр нэвтрүүлсэн үйл ажиллагаагаар бий болгосон одоо энэ боломжоор нь бол энэ компанийг хөндлөж явдаг. Аргагүй тэргүүлэх компани юм гэж ингэж ойлгодог юм да. Ингээд зураг төсөл, геолог, геодезийн судалгааны үр дүнд засварлагдсан трассын зураг гарснаар бид дараагийнхаа ажилд очино. Дараагийн ажил бол хамгийн чухал ажил болох газар шорооны ажил руу очих хэрэгтэй байгаа. Бүгдээрээ хамтдаа явцгаая. Нилээ харахгүй болгож гэрэл харахгүй бол энэ бүгэнхэд бас гэрэлээ харахгүй байгаа та нар. За үнэндээ төгөөрэй. За ойлголоо. За одоо тийм яаж баримжаалах вэ? Замл орж ирвэл дагаад айл бараад та. Мотоциклийн зам ч юм. За энэ одоо говьд төөрнө гэдэг чинь бас амаргүй юм байна. Яриан даалуулж явал мөр замаар ороод. За.
Сайн байна уу та? Сайхан зусч гин үү? За одоо сайн явуулцгаая. Сайхан сууж байна. За. Бид нар энэ ажилдаа явж байгаад энэ хав замаа л нэг жоохон алдаад төөрчих шиг болох юм. Оо тийм. За манай говьд чир хүн их төөрд юм да. За гэрт бол цаа зуруу. Тэгээд заагаад зүг. Зүг гаргаад байна. За. Яаж хоносонд баярлалаа өвөө. За сайхан сайн явуулцгаая. Одоо энэ хоошоо гарсан бүгд зам гараад. Тэгээд тэр зам чинь нэг төв замд нийлээд энэ бороо хойш хэлээ. За баярлалаа. За. Сайн сууж байгаарай. За. Баярлалаа юм ээ. За. За. За баяртай. Тэр бид бүхэн зорьсон газартаа нэлээд адал явдалтай төөрөн байж энэ говийн энэ тал нутагт малчин айлд хонон байж одоо газар шорооны ажлыг хүрэлцэн ирлээ. Тэгэхээр манайхан бас зураг төслийн дагуу одоо энэ ангар тулгуураа босгох газраа яг тэмдэглээд газар шорооны ажлыг эхэлж байна. Бүгдээр хамт энэ ажилтай танилццгаая. За сайн байцгаана уу? Сайн байна уу. За ажил хэр явж байна? Ажил эхлээд явж байна. Газар шорооны ажил маань яг юунаас эхлэх вэ? Ер нь газар шорооны ажил чинь эхэлж гаргасан зургасаад эхэлсэн. Тэгээд Улаанбаатар Мандалгав, оюу толгой, таван толгой оюу толгой гэсэн юм маршрутлаа зураг байгаа. Одоо энэ цэгэн дээрээс л эхэлж байна. Тэгэхээр би ингэж ойлголоо л да энэ анхны төв цэг яг энэ дээр хатчихлаа гэж. Яг энэ дээр хатгцсан байгаа. Одоо тойроод одоо энэ дөрвөн талд Тойроод нөгөө дөрвөн талынхаа дөрвөн цэгийг гаргав. За тэгэхээр та бүхэн харж байгаа бах. Энд нөгөө хатгцсан одоо энэ суурнаасаа тэр хүртэл ингээд ийм дөрүүлжин байгаа. Энэ дөрүүлжин дуцыг татна. Яг энэ хоёрын хооронд одоо босгох анкрын маань одоо нэг зөвхөн хөлний тулгуур ингээд нөхөйн яг энд ухагдана. Тэр талд бас нэг дөрүүлжин ухагдана. Ингээд дөрвөн талд яг ингээд ухагдаад тэгээд ингээд дөрвөн талаас суурлаад ингээд том анкр маань босгоно. Зөвхөн нэг суурийг одоо яг ингээд хэмжилт хийгээд хатгцсан. Энийг одоо яг энэ хэмжилт хийсэн уц татсан дотроос ингэж ухна. Газар шорооны ажил гэдэг нь нийт 400 орчим километр үргэлжлэх үг шугамын суурийг хийх, нүх хөхөх ажлыг хэлнэ. 42 метрийн өндөртэй шонго Батбэх байрлуулахын тулд хаашаага 2.5 м орчим өргөнтэй 3.2 м хүртэлх гүнтэй 4 ширхэг суур хийх хэрэгтэй болдог. Тэгэхээр бид бүхэн түрүүн яг энэ одоо энэ том анкруудынхаа суурийг байрлуулах одоо энэ доотлын баган тавхтай энэ тулгууруудынхаа байрлуулах хэмжээг авч исэн бол одоо хэмжээг авсан нөхөн маань ухаад одоо энэ суураа байрлуулсан байна. Энэ гэхдээ бол ер нь хэмжээ авснаас арай илүү том зайтай хугддаг юм байна. Энэ процессын яг яаж явсныг бүгдээр хамтдаа харцгаая. Тэгэхээр бүхэн дөнгөс нэгэн бас одоо анкер бос уцгаар автангаа энэ нэлийн хадтай нөх ухаад сөөлөсөн байгаа талсаа одоо бол энэ нөхөд дөнгөж ухаж эхэлж байна. Энийн түрүүний нөх шиг ухаж дуусаад яг энд байгаа одоо энэ 7 тонн жинтэй энэ багныг энэ дотор сойрлуулнаа. Чөлөөч чаваасан биеийн хэмээн хичээл цаг өнгөрүүлж байгаа. Яг барай төгсөж байгаа гэсэн. За давай.
Юу нэг ингээд газар ухуулахаар ямар хөө хүндрэл бэрхшээлээ тохиолддог юм. Хүндрэл бэрхшээлтэй тал ер нь гарч ирдэг. Ааха. Одоо чи говийн хөрсчөнтэй сонио. Гаднаас нарахад зүгээр нэг хөршиг мөртлөө дотроосоо тэгээд жоохон гүн ухаад ирэхээр ус гарч ирнэ. Тэгээд хаттай гарч ирнэ. Тэгээд ус гарч ирсэн нүхэнд нь болохоор помпоор сороод усын сороод чагаад хийж чагаад өөрөө олж байгаа тэгэл гана ундаамтай. Хаттай нь болохоор хаанаасаа ихэр ямар хуу хад гарч ирснээс нь шалтгаалаад. Компрессор өөрөө молдокор соёогоор тэгээ ухаад тэгээд гаргацдаг зарим нь бол зарим нь өөр ямар ч гарах тохиолдолгүй нүгүүдийг тэслээ. одоо ингээд энэ доошгоо хэдэн метр ухах гэж байгаа вэ? Доошоо 3 хортой ухах гэж гадаад тэгшиж хундаамтай байгаад. Ааха. Тэгээд шороогоор буцааж болоод нэвтэршүүлэгч тийм компактер ашиглаад болдог. Одоо шилээ доошоо 320 ингээд ухлаа гэхэд түрүүний нэг суур байна шүү дээ анкер одоо гурвуудын. Тэр нь 320 метр чинь одоо жишээлбэл хэдэн метрийн талд ороод хэдэн метрийн дээшгээ илүү гардаг юм бэ? 3 метрийн талд ороод 20 см дээшгээ илүү гардаг. Архын санаж юу? Аа. Молдок маань өөрөө ингэж зоож ингэж буталж байгаа өөрөө бас ингэ ухдаг юм байна дээшээ татахтаа. Одоо тэр харагдчих байна. Газар шорооны маань ажил эд дундаа явж байна. Эхлээд энэ нүхийг тэмдэглэгээ хийсэн газараа XG-гээр ухаад дараа нь ийм их хад чулууд харангууд молдокоор энэ хад чулуунуудыг боталж ширхэгдээд ерөнхийдөө нүх маань бэлэн болонгууд энэ дөрөв өнцгийн яг хэмцэн хэмжээсээр одоо гар компрессороор ингэж цэвэрлж янзалдаг юм байна. Нэгхэн одоо хөднийхэн суурьд энэ дөрөв одоо ийм нүх хаад энэ дээр ганцад тулгуур басна. За би ажилдаа орлоо. Газар шорооны ажил гэдэг бол манай төслийн хамгийн урт хугацаанд хийх ажил байдаг. Газар шорооны ажил маань энэ ажил эхэлснээс ахуулаад гүйцэтгэл ажил яваад дуустал нь хамт байдаг ажил юм аа. Бид бол сая энэ ажлын нэгэн хэсэг болох одоо нэг анкрын суур босох энэ нүхнүүттэй танилцлаа. Ийм их ажил орж байна. Тэгэхээр яг энийг хийж байгаа баг хамт олон өмнө их говь нутагт 1300 гаруй удаа энэ ажлыгаа тавтан хийнэ гэсэн үг юм аа. Одоо энд нэг тулгуурын маань газар шорооны ажил дуусч байна. Энэ маань одоо нэгдүгээрт газрын хэвийн ерөнхийдөө тэгшил засчих, хоёрдугаар хөрсийг маань суултаас хамгаалах маягаар ийм өндөрлөгөө хийж өгч байгаамаа. Ингээд ерөнхийдөө газар шорооны ажил дуусч байна.
За бид бол одоо цахилгаан дамжуулалт агаарын шугамын одоо энэ их бүтээн байгуулалтын ажлын нэг гол хэсэг болох ачаа тээвэрлэлийн ажилтай одоо яг танилцаа бид хамт явж байна. Ер нь одоо ингээд харж байгаад энэ хүнд даацын том авартай ачаануудыг тусгааныг агуулгад очиж байрлуулах. Бидний энэ ачааш цаанаас хойрол өвчтгий. Тэгээд бид нар одоо агуулгад бүгдээ агуулгад бүтээн байгуулалт явуулж байгаа яг хаанаа болж чинь тэр гацаад болж байна. Төслийн хэрэгжилтэнд шаардлагатай 50-аас 70 тонны даацтай 103 том даацын машин тээвэрлэлт хийж нийт 468,392 км замыг туулжээ. Тэр энийг ингээд ачаад явхад хүндрэл бэрхшээлүүд нэлээх гардаг баха. Тэгээ энийг ер нь одоо чигээр та яаж даван туулах юм те? Тэр талаараа ярихгүй. Тэгэхээр хүндрэл бэрхшээлүүд гарнаа 40 тонны 15 метр явж байгаа тохиолдолд бол нэвтрүүлэг ачаанууд ихэнх хачигдсан шүү дээ. Хордны газартаа явах хэрэгтэй. Нэрэлтэ хөөрөн байх хэрэгтэй. Машин бол юм байх. Энэ хэрэг бүр харагдаж байна гэж. За яг одоо миний ард бол одоо материал хангамжийн дараах тээвэрлэл механизмын ажил маань одоо явагдаж байна. Тэгэхээр би бол энэ яг буулсан ачаан дээр нь гарч ирээ зогссон байна. Нэг машин дээр 50-аас 70 тонны одоо хүнд жинтэй материалууд байгаа. Нийт төслийн хүрээнд шаардлагатай бараа материалыг Оросын холбооны улс, Япон улс, Бүгд найрамдах Солонгос улс, Бүгд найрамдах Хятад ард улсаас судалгаа хийсний дүнд холбооны Бүгд найрамдах Герман улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Бүгд найрамдах Солонгос улсыг тус сонгон үйлдвэрлэгчээс барилга угсралтын талбай руу шууд нийлүүлэхээр зохион байгуулсан байна. 안녕하십니까? Сайн байна уу? Би Солонгосын Сонху TS компани ерөнхий захирал Ким Юн Шиг байна. Юуны өмнө манай компани MCS International компанитай хамтран ажилласандаа баяртай байгаагаа илэрхийлье. Бид харилцаа холбоо, эрчим хүчний салбарт анкер, тулгуур багны төмөр хийц бэлтгэн нийлүүлдэг юм. Бид бүхэн Монголын говьд хэрэгжиж байгаа энэ төсөлд шаардлагатай материалыг чанарын өндөр түвшинд ханган ажиллаж байгаадаа баяртай байна. Манай төслийн дараагийн хэрэгжилтийн үе шат бол угсрах, суйрлуулах ажилтай холбоотой байдаг. Энэ 40 метрийн өндөртэй анкер тулгуурыг газар дээр нь угсраад өргөгч кранаар өргөж суйрлуулах ажлыг хэлнэ. Энэ нөө анкер тулгуур угсралтын доод секцийн хэсгийг задгаж байна л да. Цаанаас эрэхтэй угаасаа яг нүх бүг нь яг таарсан метр дамжаагаар яг ингээд яг зургийн дагуу байдаг. Нэг нүх зөрөн гэсэн ойлголт байхгүй энэ дээр. Мандалгав 5-2-200 мм-ийн 400 км шугамын маань өдөр тутмын хяналтыг хийж гүйцэтгэсэн байгаа манай төслийн байгууллагын. Энэхүү төслөөр бид нэр Монголын үндэсний барилга үүсгэлийн ажил гүйцэтгэгч орчин компаниг хамтран ажилласан. Тэгээд тухайн ажил маань оновчтой маш хурдан чанарын өндөр түвшин зур төслийн хийгдэхэд юу нөлөөлсөн гэхээр тухайн гүйцэтгэгч компаниудынхаа ажлынхын чадамж, мэргэжлийн ур чадвар, ажиллах хүч, машин механизмын чадамжийг тааруулж тухайн тараасыг хувааж олгосон байна. Тэрхүү хуваарлтынхаа дагуу өдөр тутамд нь манай хяналтын 3 баг оростроор ээлжлэн газар шороо ухах, тулгуураа суйрлуулах, угсрах, босгох, утас татлын бүх ажлуудыг нэвтрүүлж ажилласнараа бидний энэ ажил маань маш хурдан бөгөөд чанарын өндөр түвшинд хийгдсэн давуу талтай. Эндээс хадаад ингээд татаа явна гэсэн үг тийм. Хэцүү нөхцөл байна. Дэш анкерд бол хизээч гарах боломжгүй.
гол төөрнө гэдэг чинь асуудалтай юм байна шүү. Би тийшээ бас зориглоод яг гарах гээд байна. Хэр варгийн хийдэг хүний ажил бол үнэхээр биш юм байна. Угсрах суйрлуулах ажил 3 үе шатаас бүрдэнэ. Нэгдүгээрт бетон суурийг газар шорооны ажлаар бэлэн болсон нүхэнд суулгах. Хоёрдугаарт анкер тулгуур багнуудаа угсрах. Гуравдугаарт бэлэн болсон анкер тулгуурыг бетонын суурьд суйрлуулан бэхлэнэ. Бид яг одоо 42 метрийн өндөртэй анкерыг газар хэрхүүлэн угсарсан байдлаар нь харж байна. Харин энэ нүсэр том анкерыг хэрхэн яаж босгохыг хамтдаа харцгаая. Тэгээд хамгийн сүүлийн болтой бол буужрыг анкер харахад хамгийн сайхан байдаг та. Эрчим хүч дамжуулах шугамын дамжуулагч утас татах ажил бол барилга угсралтын ажлын хамгийн сүүлийн хариуцлагатай ажил юм. Энэ л утсаар хэрэглэгчдийг цахилгаанаар хангах, уул уурхайн хөгжлийг хурцсах их эрчим хүч гүйх болно. За тэгэхээр миний хард энэ одоо өндөр цамхгууд тулгуур багнууд маань харагдж байна. Одоо утас таталтын ажил ийд явж байна. Энэ хоёрын хооронд одоо уртаас урт утаснуудыг яаж татдаг юм болоо? Би бол үнэхээр миний ой тоонд буухгүй байна. Ямар техникээр, ямар аргаар яаж татдгийг нь одоо бүгдээрээ хамтдаа байж гад сонирхцгоё. Байгалийн газар зүйн онцлогоос шалтгаалаад анкерс анкерын оронд 15-аас 21 орчим тулгуур ордог. Утас таталтын ажлыг хийхдээ утсыг гэмтээхгүй, чирхгүй. Гүйсний дараа утсыг тулгуурт дохдог. Дохож дуусны дараа утсаа татаад унжилтаа хараад тэгээд унжилтаа харчаад тэмдэглэгээ хийгээд тэгээд буцаагаа буулгаад бэхлэгээ хийгээд дээшээ гаргаад эцсийн байдлаар дуустдаг. Дөнгөж саяхан хабын инженерээс үүрэг даалгавар авлаа. Энд ямар ч ажил хийх боломж алга. Ийм салхитай үед бол дээшээ анкерд бол хизээч гарах боломжгүй тийм нөхцөлж байхгүй. Хамгийн гол нь яг тэр үедээ тохируулаад энэ дээгүүр татах утасныхаа одоо холбот мөвтүүдийг энэ одоо ашиглаад хийж байна. Одоо яг энэ үед бол байгалийн давагдшгүй хүчин зүйл болох одоо энэ салхитай тулгарсан болохоор цаг өөр одоо ингээд намжаад тогтун болохыг хүлээхэд үлдлээ. Яг ийм салхитад бол аюултай юм байна. Тийм болохоор манайхан бэлтгэл ажлаа хангаад хабаас мэдээ авснаар бол 7 хоног ерөнхийдөө иймэрхүү байдалтай байх юм байна.
яг нууц таталтынхаа бэлтгэл ажлуудыг дор анкруудын дор нь буулгах тухай ярьж байна. Салхи 14-өөс 18 м/секундын хурдтай яг одоо салхилж байна гэж бас бас мэдээрлээ. Хабас ирсэн мэдээгээр бол 7 хоног ингээд битүү салхитай нэлээ ингээд ер нь шуурга тал руугаа ингээд болох гэдэг шүү дээ. Энэ үеднүүдээ яаж тэгээд дундуур нь ажил амжуулах вэ? Одоо ингээд нэг шуургатай үед бэлтгэл ажиллая гэдэг. Ер нь говийн нөхцөл байдал тийм үү? Шуурга хэлц үед өглөө үүрээр орой өчийн бүрийгээ ингээд их тогтов. Тэрний гэрэлтэй тэр салхигүй үеийг хийж ажилладаг. За ойлгомжтой. Ер нь бол ингээд байгалийн давтшгүй хүчин зүйлээс хамаарал яг цагтайгаа ингээд уялдаж ажилладаг юм байна. Өглөө ингээд тогтун цагаар бэлтгэл ажиллаа хийгээд өөр төлөвлөгөөнүүдээ гаргаж байгаа орой яг хүүсдэглээ хийдэг юм байна. Энд үнэхээр их салхитай байна. За тэгэхээр манай бас уц таталтын ажил маань үргэлжлээд ерөнхийдөө дуусах шат руугаа орчоо явж байна. Бүх одоо дээгүүр татцуулснуудаа татсан. Одоо энэ уц жоохон доош нь буулгаж байгаа одоо уц бэхлэгээний ажил явж байна. За энэ бол мэдээж голынхоо яг шугамын гол уцыг хамгаалж байгаа. Одоо энийг одоо түрүүний тэр тэмдэглэсэн газар хийнэ. Яг гол чигийг барайл хийнэ. Уц маань нэрээ айгу чичирдэг юм байна. Нааш чашаа гүүх магадaltaй. Дотор нь одоо тэмдэг харуулж би яг гол болоодох жоох нааш. За энэ лоочкинд инсталлятор ингэж холбогдож байгаа. Бид нэр одоо энэ төслийнхаа хамгийн сүүлийн шат буюу туршилт тохируулгын ажлыг хүрэлцэн ирээд байна. Энэ юу вэ гэвэл өөрөөр хэлбэл одоо барилга угсралтын ажил бүрэн дуусаад тоноглоодыг одоо суйрлуулсан үед туршилт тохируулга хийж шалгаад тэгээд одоо энэ дэд станцид хүчтлийг одоо залгаж болох уу болохгүй юу гэдгийг шийдэх хамгийн чухал асуудалд одоо танилцахаар орох гээд байна. За сайн байна уу? За туршилт тохируулгын ажил эхлэх гээл. Туршилт тохируулгын одоо жишээлбэл энэ хамгийн сүүлийн шатны энэ ажиллагаа ер нь хэдэн хэсгээс бүрддэг юм бол? Энэ туршилт тохируулга гэхээр бол одоо энэ эрдэнэ хамгаалт автоматик хэсэг гэдэг өндөр хүчтэй хэсэг гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. Хамгийн гол нь туршилт тохируулга гэдэг чинь ер нь энэ төслийн барилга угсралтын ажлын бар төгсгөлийн шатны ажил гэдэг. Тэгээд туршилт тохируулгын ажил хүлээлт үүссэн гэдэг цаад туршилт хийсэн хүмүүст. Тийм учраас биднээс маш хурдан хугацаанд хийх хамгийн гол нь шаарддаг байхгүй. Маш хурдан хугацаанд төрийн дуусгах гэдэг. Энэ маань өөр их цаг хугацаа шаардсан тийм ажил байдаг л та. Өндөр хүчтлийн туршилт гэдэг нь тоноглолуудын тусгаарлалтын ерөнхий байдлыг тодорхойлож, тоноглолын ажлын хүчтлээс даруй 5-аас 6 дахин их хүчил өгч байж туршилт хийнэ гэсэн үг юм. Реле хамгаалалт автоматикийн туршилт нь тоноглолын хоорондын логик ажиллагааг шалгахаас гадна хэдэн мянган ампер гүйдэлгүй үеийн хамгаалтын ажиллагааг шалгадаг ажээ.
За манай Монгол инженерүүдийн одоо гараар бүтэж бий болсон 220 кВт-ийн 2 хэлбэртэй дан төмөр тулгууртай энэ шугамын ажил одоо үндсэндээ 400 гаруй км шугамын ажил дуусаж байна. За энэ шугам баригдсанаар Монгол инженерүүд маань бид нар томоохон өндөр хүчтэй одоо алсад дамжуулах шугамуудыг цаашдаа барих ийм итгэлийг олж авч байгаа. Ийм ажлыг одоо сурч байгаа гэдгээрээ бас их ач холбогдолтой. За ойрын ирээдүйд 5-7 орчимд бол томоохон чадлын цахилгаан станц баригдаад энэ цахилгаан станцаас оюу толгой хэрэглээг хангаад за ингэснээр уламжлаад бол цаашдаа Улаанбаатар хотыг төвийн бүсийг энэ цахилгаан станцаар дамжуулаад энэ шугамаар одоо холбосноор төвийн бүсийн болон өмнөд бүсийн цахилгаан хангамжийн найдвартай ажиллагаа бол хийхэн дээшлэх юм боломжтой болох юм. За ингэснээр одоо манай өмнгийн бүс төвийн бүстэй одоо зэрэгцээ хамтдаа ингэж ажиллах улам цаашдаа хөгжих энэ боломжууд бол нэгнэ. За түүнчлэн оюу толгой хэрэглээг одоо өнөөдрийн байдлаар хятад улсаас цахилгаан авч байгаа. Тэгэхээр зэрэг энэ шугам маань цаашдаа хятадын эрчим хүчний шугамтай одоо холбогдоод хятадын эрчим хүчний системтэй одоо зэрэгцээ ажиллах боломж үүсэж байгаа. Энэний цаа талд хятадаас эрчим хүчийг бид авч ирсэн бол магадгүй энэ шугамар ирээдүйд хятадын эрчим хүчинд хятад улсад цахилгаан экспортлох ийм боломж үүсгэхийг ч одоо үүсэхгүй ийм чухал хэрэгтэй шугам болж байгаа. За түүнчлэн манай энэ төслийн хүрээнд бол Улаанбаатараас Мандалгой хүртэлх 220 кВт-ийн шугамын зураг хийгдсэн. За энэ зургийн дагуу одоо Улаанбаатараас Мандалгойн хооронд 220 кВт-ийн шугам одоо баригдаад ашиглалтанд орсон тохиолдолд нэлээд ахиухан чадлыг одоо тухайлбал 200-250 МВт-ийн чадлыг Улаанбаатар 5-7 хооронд бол дамжуулж хоёр тишээгээ одоо бие биенээ орлох, нөхөх ийм найдвартай байдлаа дэвшлүүлэх одоо өргөн боломж үүсэх юм аа. Энэхүү төсөл нь 5 толгой оюу толгойн том орд газрууд дахь бүтээн байгуулалт болон шугам дайран өрж байгаа бүс нутгийг найдвартай цахилгаан эрчим хүчээр хангах үндсэн зорилготой юм. Хэрвээ энэ чухал бүс нутагт ганц цаг эрчим хүчний доголдол үүсвэл гарч болох хохирол нь хэдэн тэрбумаар хэмжигдэх бөгөөд нэг хоромж гэсэн энэ бүс нутгийг цахилгаан эрчим хүчээр таслахгүй байх нь манай улсын эрчим хүчний салбарынхны хүлээсэн үүрэг юм. Тийм ч учраас энийг бүтээн байгуулалтыг хийхийн төлөө өдөр шөнөгүй ажилласан хүмүүс бол энэ цагийн бааtruуд юм. Энэхүү бүтээн байгуулалтыг энгийнээр тайлбарлавал төслийн хүрээнд нийт 30 мянган тонн ачаа тээвэрлсэн 1200 айлын орон сууцны хороол барих цементийн хэмжээтэй дүүцэх юм. Нийтдээ 1000 орчим монгол залуу бүтээн байгуулалтанд оролцсон байна. Энэ бүхнийг маш богино хугацаанд үндэсний 40 гаруй компани хамтран гүйцэтгэсэн монголчууд энэ мэт нүсэр бүтээн байгуулалтыг өөрсдөө зохион байгуулан хийж болдог гэдгийг харуулсан бөгөөд эрчим хүчний салбарын түүхэнд тодоор тэмдэглэгдэх төсөл болжээ. Ийхүү говь нутаг гэрэл гэгээн давтаад уудам говь нутгийг сэрээсэн энэ сайхан цаг мөчийг монгол хүний, монгол инженерийн ур ухаан хүч хөдөлмөрөөр босголоо. Цаашдаанч монголчууд энэ мэт олон бүтээн байгуулалтыг өөрсдийн оюун ухаан, хүч хөдөлмөр, туршлага дээрээ тулгуурлан хийх болно.